Сайн байцгаана уу? Бид хоёр болохоор Баян хийц компаниг үүсгэн байгуулагч, нэг гэр бүлийн хоёр байгаа. Манай нөхрийг Инх амар гэдэг, намайг Амар Исгалан гэдэг хоёр хүүхэдтэйгээ ингээд дөрвөлээ амьдардаг. Одоогоор бол энэ модон бүтээгдэхүүний үйлдвэрлэл эрхлээ явж байгаа. Модон бүтээгдэхүүний үйлдвэрлэл гэхээр одоо өөр модон бүтээгдэхүүн үйлдвэрлэх маш олон газрууд байдаг шүү дээ. Эдгээрээс ингээд ялгарах онцлог юу вэ те? Тэгээд бизнесээ яг хэдэн оноос одоо хийж эхэлсэн бэ? Талаараас Манайхан 2013 онд байгуулагдсан компани байгаа. Тэгээд үйл ажиллагаагаа яг нодлонгийн 2019 оны 5 сараас эхэлж явуулж эхэлсэн. 2019 оны 8 сараас эхлээд бүтээгдэхүүний худалдаанд гаргаж эхэлсэн байгаа. Тэгээ ялгарх онцлог нь гэх юм бол манайх юм модон хөлөгт тоглоом одоо бүх нийтээр дэлхийд даяар мэддэг тоглоомыг Монгол хэв загварт оруулаад тэгээд нөгөө хүүхдүүдийн одоо гарын жижиг булчин ажиллуулах тэгээд нөгөө сэтгүүс сайжруулах тийм тоглоомнууд үйлдвэрлэж байгаа. Тэр маань болохоор 100% байгальд ирдэг ээлтэй хүүхдэд ээлтэй ямар нэгэн будаглагч цавуу оруулаагүй. Тэгээд зургийг нь болохоор нөгөө түлж сэлж хийдэг учраас хизээч нөгөө будаг нь арилахгүй. Тэгээд нөгөө хүүхд идсэн ч болохоор тийм бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Ер нь энэ модын эдлэл үйлдвэрлэлийг хүүхдийн хөлөг тоглоом хийгээд санаагаа одоо хэн наах болсон бэ те? Хэрхэн яаж олсон? Тэгэл ярьж байгаа л битээр нөө тоглоом ингээл судлаад идэг гэсэн. Ер нь бол хүүхдтэй битээр ч нөө бага насны хүүхдтэй байхгүй юу? 3 настай, 5 настай, 6 настай 2 хүүхэдтэй. Тэгэл энэ хүүхдүүдтэйгээ тоглохоор гэр бүлээрээ тоглох тоглоом ер нь их дотмог байд юм байна. Тэгээд нэг хамт тоглоё гээд аюултай гойдаг. Тэгээд тоглох гэхээр яг ийм гэр бүлээрээ тоглох тоглоом ер нь цөөхөн дандаа өвөө тус нь ингээд тоглоом аваад өгчдөг. Нөгөөдг нь яг өөрөө тоглоод нөгөө бусдаагаа тоглох юм болдохгүй байдаг. Тэгэхээр тийм тоглоом судалж үзэж агаад тэгэл ер нь бол бүгдээрээ мэддэг ийм тоглоомыг заавал шинэ тоглоом гаргаж цоо шинээр юм нэвтрүүлнэ гэдэг чинь айгүй хүнд штэ. Тийм болохоор эхний ээлжинд яг хад ингэж гараагаа эхэлж байгаа учраас хүн болгоны мэддэг тоглоомыг Монгол ахуйд зориулаад, Монгол сэтгхүй зориулаад үйлдвэрлэе гэж зориод эхлүүлж хийсэн байна. Ерөнхийдөө одоогийн энэ хүүхдүүд орчин үед байгаа хүүхдүүд дандаа байшинд амьдраад, орон сууцнд амьдраад тэгээд нөгөө гэр ахуй одоо хөдөө орон нутгийн амьдралыг өвдөө тасах мэдхэ болж байгаа хэрэг. Тэгээд хэрэнд зориулаад за гэр гэж байдığım байна, урц гэж байдığım байна, мал тавуух шүү, мал гэж байдığım шүү, мал нь ийм төлтэй байдığım шүү гэдгийг нь зориулаад биднэрт тааруулж, сэтгэхүйд нь тааруулж тийм юмнуудыг ерөнхийдөө зурган дээр анхаарч зурж эхэлсэн. Тэгэхээр шинэхэн бизнес эхэлж байхад ер нь ямар нэг хүндрэлүүд бас асуудлууд, бэрхшээлүүд бас гарч ирдэг байна. Та бүхэн тиймэрхүү асуудлууд толгороо яа. Ер нь өмнө нь ямар ажил хөдөлгөөнөд эхэлдэг байсан бэ? Одоо болохоор үйлдвэрлэлтэй одоо голчлон анхаарлаа хандуулж байна уу те? Талаараа Бид ерөнхийдөө бол үйлдвэрлэлээр л гол анхаарлаа хандуулаад өртөө энэ дээрээ л зогсоод ажиллаж байна үү? Өөр илүүдтэй юм байна. Тэрч өөртөө нөгөө банкнд ажиллаж байсан. Хоёулаа эдийн засгч мэргэжилтэй хүмүүс ахгүй юу. Тэгээд манай хүн нэг тухайн үед нэг уул уурхайн компанид нэгтлэн хийдэг байсан. Би нөгөө том хүүхдэд төрүүлчихэд гэртээ байж явах хугацаанд гар уурлаар юм оролцдог байсан байхгүй юу.
Тэгэл тэр маань хөгжсөөр байгаа л нөгөө сургалт мургалт янз бүр юм захиалгаар бүтээгдэхүүнээ гаргадаг байж байгаа. Тэгээд модон дээр нөгөө чимэглэл хийх юм захиалгууд айгүйх орж ирээд тэрнийхээ дагуу модон төрлийн бүтээгдэхүүнээд нөгөө суурийг нөхрөөрөө хийлгэж эхлэхгүй юу. Тэгэл мод руу орсон. Тэгээ ер нь бол хамгийн ойрхон тийм ер нь тэгээд нөгөө хүнд захиалгаар өгч явахаар захиж өгснөөс үйлдвэрлэлээд тэрийг ингээд олноор нь ингээд хүмүүс одоо нөгөө хүргэх нь илүү дээр юм байна гэж үзсэн л дээ. Тэгээ хоёулаа ярилцж агаад хамгийн ойрхоноо битээр хамгийн ойрхон байсан мод байсан. Тэгээ модоор бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж эхэлсэн. Тэгээ одоо бол тэгэл яг модон эдлээрээ цаашаа явах зорилготой. Тэгэхээр хоёртой адилхан бас өөрсдийн гэсэн бизнесийг эрхлэх хүсэлтэй иргэд одоо иргэд маш олон байдаг шүү дээ. Тэгсэн мөртлөө яг ингээд бизнес хөлтэй хахад ямар асуудал үүсвэ яг нарийн ширээний сайн мэдэхгүй болохоор ингээд төдийлөн ойртож чаддгүй тийм. Тэгвэл яг ингээд шинээр бизнес эрхлэхэд ямар нэгэн асуудлууд тулгаруу тэдгээр яаж авах вэ? Ер нь бол яг битэрийн туршлага дээрээс ингэж бодсон шүү дээ. Хүмүүс чинь нэг шууд санаагаа олчвол мөнгө хайгаал яваад идэх, мөнгө хайгаал цагаа зарцуулаад идэх. Тэгэхгүйгээр битээр болохоор яг өөрсдийн байсан гард орох материалаараа анх бүтээгдэхүүнийг хийж үзсэн. Тэгээ ер нь бол ийм зардал багтаагаар ингээд загвараа гаргачаад гаргасан загвараа харин хүмүүст үзүүлээд хөрөнгө оруулалт хайгаад явах юм бол илүү дээр идэм билээ. Тэгээд хамгийн азтай нь яг тухайн үед бизнесээ эхлээд явж байхад бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн төв гэж байдгийг. Тэнд нөгөө сургалтанд хамрагдаж агаад төсөлд хамрагдахаар болоод тэгээд нөгөө 6 хүн шалгаруулж авахт нь тэнцээд тэгээд тэр 4 сарын ингээд инкубатор хөтөлбөрт хамруулдаг байхгүй. Тэгээд яг тэрэнгөөр бит хоёрт яг хэрэгтэй одоо энэ бизнесээ яаж авч явах вэ? Ямар асуудал тулгардгийг, юун дээр анхаарах хэрэгтэй ингээд бүх юмыг ингээд заагаад өгчдөг. Учираас нөх амар тийм хүндрэлт ороогүй. Тэгээд дээрэс нөгөө тоног төхөөрөмжийг ингээд санхүүжилт өгчдөг гэсэн баггүй юу. Тэгэхээр бас аль их төхөм одоо нэг нэлээд дэмжлэгтэй байсан. Тэгээ одоо дүүргийн хөтөлбөр халамжаас бас мөнгө авсан. Төслөчээд. Тэгээ гол нь ерөнхийдөө анх яг ингээд санаагаа гаргаж ирэл яг амьдрал дээр байгаа бүтээх боломж нөхцлөөрөө хийж туршаад тэгээд хэрэглээнд болж гэнэ үү гэдгээ харж үзчихэд тэгээд дараа нь ингээд мөнгө хайгаа явах юм бол арай бүтэмжтэй юм бэл. Ер нь бол хөдөлмөр халамж дээрээс очиад төслөө өчөөд явчихгууд хүн ч гэсэн цаанаас нь дэмждэг юм билээ. Тийм ер нь бол бизнес эхэлж байгаа энэ стартапууд тийм өндөр хүүтэй зээл хөөцөлдөх биш аль болохоор нөгөө тийм нөгөө хүү багтай ч юм уу буцалтгүй ч юм уу те ямар нэгэн байдлаар ингээд хүү багтай арай нөгөө тийм баг зээл хөөцөлтөл арай зүгээр юм шиг санагдсан. Тийм дараа нь дөнгөж эхэлж байгаа учраас бид нар чинь бас нөгөө бүтээгдэхүүнүүдээ хөгжүүлдэхийн худалдаанд гарганд маш урт хугацаанд зарцуулдаг учраас шууд ингээд бэлэн одоо өндөр хүүтэй зээл авчаад тэрэндээ ингээд зээлээ төлж чадахгүй бүтээгдэхүүнээс гаргаагүй гэдэг ингээд асуудал ордог юм шиг санагдсан шүү. Бас нэг асуудал нь бол яагаачгүй зүгээр л хүмүүсийг харж байгаа л ийм тоног төхөөрөмж хэрэгтэй мэн гэдэг хамаагүй мөнгө зарцуулаад тоног төхөөрөмж аваад иж болохгүй. Яг өөртөө хэрэгтэй тоног төхөөрөмжүүд чинь яг тэр бүтээгдэхүүнээ үйлдвэрлэхэд зориулсан тоног төхөөрөмжүүд чинь бас арай ондоо. Тэднэрийг яг зөв тоног төхөөрөмж олж авахгүй ухаангүй байханд тоног төхөөрөмж авчихсан нөгөө мөнгөнд өгжигдээд гацчих тийм тохиолдол. Гаргаад тэгээд яг энэ загвараар гаргаж ирсэн. Тэгээд одоо бол улам сайжирсаар л байгаа. Цаашаа сайжрах бах. Тэгээд энэ маань энэ бүтээгдэхүүн маань бас нэг хөргөшин наалт байгаа л да. Тэр хоёрыг дөнгөж худалдаанд гаргаад 2 сарын хугацаанд орлуулалт маш өндөр байсан. Тухайд нэг гадаа жуулчдын улирал байсан учраас 8 сараас 10 сарын хооронд гэсэн. Тэгээд аюух урам аваад цаашаа бүтээгдэхүүнүүдээ үйлдвэрлэх. Одоо нэг урам зориг аваад цаашаа явсан гэсэн. За энэ бүтээгдэхүүн одоо бэлэг дурсгалын бүтээгдэхүүн байна. За тэгээд хүүхдийн тоглоом үйлдвэрлэж байна. Тэгээд гэр ахуйн бүтээгдэхүүнүүд бас үйлдвэрлэж байгаа. Одоогоор 0-ын цаасны 50 байна. Энэ 0-ын цаасны 50-аар бас битээр өөрсдөө загвараа гаргаад хийсэн байгаа. Одоо энэ анхны одоо загварнаа бас сайжруулаад цаашаа явах байх л та. Тэгээ одоо нэг шинээр хийсэн бүтээгдэхүүн одоо энэ үзэсгэлэн болтолтоор гаргаад бас хүмүүсээс зөвлөгөө аваад бас санал хүсэлт аваад явж байна. Тэгэхээр нөгөө нэг иргэдийн дундаас одоо үндэсний үйлдвэрлэлүүдийг одоо шүүмжилдэг нэг асуудал байдаг юм байна л да. Тэгэхээр
одоо дотоодоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнүүд бүгд амар үнэтэй байдаг. Үүний үн үртгэлүүд одоо үнэтэй тэгмүүдээ ингээд чанарын хувьд асуудалтай байдгаа гэх нэг хүмүүстээ юм. Тэгвэл яг ингээд та ядаа сургууль төсөлд ингээд хамрагдаад явсан гэж байна тийм. Тэнд чинь ингээд бүтээгдэхүүнээ чанараа илүү сайжруулах тийм магадгүй сурчлага маркетинг дээрээ хэрхэн анхаарах талаараас зөвлөдөг байна. Энэ талаараас та үйлдвэр эрхлэгчдэд хуваалцвал. Ер нь бол яг хямдхан юм чинь тэгэл чанаргүй л гартай юм лээ. Ер нь бол яг модоор хийж байгаа юм чинь модны доо үнэн биш. Ерөнхийдөө яг хийж байгаа тэр явцдаа модыг чинь одоо яг зүсэж янзлан дээрээс нь нөө зөвлгөөрт нь манайх бол яг энэ гадна одоо энэ зөвлгөөрийн хүний хүрэх одоо нэг газрууд одоо ямар ч тийм өөв сэвгүй байлгахыг хичээдэг. Одоо энэ болгонд чинь маш урт цагийг зарцуулдаг. Тэ одоо зөвлгөөрөнд гэхэд чинь 2-3 дамжлагаар зөвлгөөр хийдэг. Тэгэхээр одоо хүнийхээ цалин өгөн, түрээсийн төлбөрөө өгөн, захиргааны төлбөр маань Монгол хичнээн өндөр үнэтэй байлаа тий. Тэгэл ингээ явхлаар чинь яахааргүй ингээд өртгөн өндөр болчиход байдаг байхгүй. Тэгээ цөөхнөр үйлдвэрлэдэг бид нар одоо хятадууд одоо урт төрш шиг тий энэ том үйлдвэрээр нэг цагт 40 мянгаар нь гаргаж байгаа биш болохоор бүгдийг нь ингээд гараараа ингээд дагнаад хийж байгаа болохоор нэг бүтээгдэхүүн гаргахад маш олон цагийг зарцуулдаг байхгүй. Тэгэхээр ч нөх хүний цалин чинь бас өснө. Тэгэхээр яалтчгүй ингээд мэдээж одоо ингээд өндөрч гэжтэй ингээд үнэтэй одоо тогтсон үнэ гарч байгаа шүү дээ бид нар үйлдвэрлэлийнхаа үнийг нэмчихэж байгаа нь тэгээд нөгөө цалин байлин ингээл бүх өртгөө бодоод дээрэс нь багхан ингээл ашгаа хийгээл те. Тэгэхээр мэдээж тийм үнэтэй гарч байгаа учраас тухайн үндээ таарсан чанарыг бас гол нь анхаарах хэрэгтэй. Гол нь чанар дээр анхаарах хэрэгтэй. Хичнээн үн гаргацсан байна тэр үннээсээ одоо хамаарахгүйгээр чанартай гол нь анхаарах хэрэгтэй юм билээ. Тэгээ ер нь бол манай баримталдаг гол зарчим бол чанартай л байх хэрэгтэй гэсэн ятаага. Хамгийн гол нь түүхийд маань л өөрөө үтээдэг шүү дээ. Тэгэл одоо эн чинь будаг лак оруулаад лак гэж манайх нөө тос их өвчлөө одоо тасалдаг байхгүй тосоор тэгээд нөө 100% байгалийн гаралтай үнэр санаргүй тийм тос авахад 1 литр нь л 75,000 76,000 авч байгаа байхгүй. Тэгэхээр чинь энэ чинь бас айгүй их нөө өртгөнээр нэмдээ явчихдаг. Тэг ойлгохгүй нөгөө үйлдвэрлэгч орон биш бүх ингээд туслах материалаа гадаадаас авдаг болохоор айгүй энэ чинь нөгөө бүтэж байгаа бүтээмж нь бас өндөр болчиход байгаа. Өртгөн өндөр болчиход байгаа. Тий. Тэгэхээр та хоёр маань бас хичнээн үнийг ажлын дараа хангасан байгаа. Ер нь бол яг ингэ коронавирус гараагүй байхад манайх нийт 5 ажилтнтай байсан. Одоо бол 2 л олцсон байгаа. Яг өөрсдөө л бүх ажилтнаа. Одоо яг өөрсдөө л бүгдээрээ хийж байна тийм. Энэ COVID-19-с гарснаас хойш одоо үйлдвэрлэл эрхлэгчдэд бас нэлээд өндөр тусч байгаа шүү дээ. Тийм. Хоёртаас хэр яваа. Тийм. Ялангуяа нөгөө бэлэг дурсгалын бүтээгдэхүүнээс ор тус зарагдгаа болцсон шүү дээ. Бараг ихэнх бэлэг дурсгалын дэлгүүрүүд хаалгаа барьсан шүү дээ. Тэ. Манайх чинь бараг Монгол одоо Улаанбаатартайгаа бүх сэвнэрийн дэлгүүрүүд бүтээгдэхүүнээ борлуулдаг гэсэн. Одоо ганцхан Улаанбаатар байлрал үлдсэн бус нь бүгд хангаа хаалгаа барьсан. Та сая хэлсэн шүү дээ. Өмнө нь унаж байхад COVID-19 гарснаас болоод бид нэр иймэрхүү байдал гарсан байна. Гэхдээ бид нэр ингээд шинэ бүтээгдэхүүнүүд гаргаж байгаа. Бүтээгдэхүүнээ илүү сайжруулж байгаа. Бас сайн тал нь нөлөөлж байгаа. Гэр бүлтэйгээ илүү ойрхон байж чадчихээн. Тэгээд шинэ одоо бүтээгдэхүүнүүдээр ажиллах хугацаа байна. Тэрнээс ч одоо нөгөө оволцоол ингээл Америк борлуулагдал гэсэн бол бид хоёр одоо шинэ бүтээгдэхүүнүүдээ гаргах боломжгүй байхч байсан юм лөө тий. Тэгэл яг энэ ковид гарснаас хойш хэд 1 2 3 4 төрлийн шинэ бүтээгдэхүүн гаргацсан. Тэгээд тэрэн дээрээ ажиллаа сав баглаа бодлоо гаргаад бүр ингээ 100% ингээ хөдөлгөөнд гаргахад бэлэн болгочихсон байгаа байхгүй. Тэгэхээр чинь бас нэг талын сайнаар нөлөөлж байна. Тэгэхээр энэ үйлдвэрийн эрхлэгчдийг дэмжих ер нь нөхцөл бодлоо ирж байгаа вэ? Та бүхний хувьд ер нь тэр одоо идэвхтэй оролцдог байх тийм. Ер нь 2017 оноос эхлээд үзэл судалгаануудад оролцож эхэлсэн. Гэхдээ яг энэ өндөр төлбөртэйгээр нь бол орж чадахгүй. Тэгээд ер нь бол ингээд хөнгөлөлттэй ч юм уу тэгээд улсаас ингээд зохиогдож байгаа одоо энэ жижиг дундын энэ үзэл судалгаанд бол Улаанбаатар үйлдвэрлэгээд энэ худалдаанд бол жилд 2 удаа уралдаг хавар намар энд бол байнга оролцдог. Тэгээд аль боломж гараад боломжийн төлбөр нөхцөлд гайгүй бол тэгэл байнга оролцдог. Энэ бол эхэлж байгаа бизнес болохоор энэ түрээсэнд ерөнхийдөө хамаг мөнгө юу ачаад чадахгүй. Тэгээд гол зорилго нь болохоор түрээсээ биш
Иргэдийн хөрөнгөний одоо мод бүтээгдэхүүнүүдийн түүхийд материалаа худалдаж авч явуулаараа өгдөг. Тийм шүү. Тийм. Тэгээд гол зорилго нь яагаад энд оролцоод идэгөө гэхлээр ер нь бол ихэвчлэн битээ нөгөө үзлэнд оролцохдоо дандаа шинэ бүтээгдэхүүнтэй оролцохыг хичээдэг. Нөгөө дэлгүүрт ингээд тараачаар нөгөө хүмүүстэй тулж харьцаж чаддгүй. Яг тухайн хүний хүсэл ямар байна, ямар бүтээгдэхүүн илүү одоо нэг хэрэгцээтэй байна, энэ бүтээгдэхүүн дээр анхаарах юм юу вэ? Ерөөсөө ингэж нэг судалгаа хийж чаддгүй. Яг энэ үзэсгэлэн дээр болгоод яг ингэ судалгаа хийж бүр ингээд ойрхон харьцаад те яг энэ чинь энэ таалагдж байна, энд хийгдсэн байна, ингэв ингээд засчвал биднэрт хэрэгтэй юм байна гэсэн юм айгүйх нэг санаа тэгээ зөвлөгөөнүүдийг айгүйх өгдөг. Тэгээд тоглоомн дээр бас тэр зэндмэн тэгээд тоглоомыг хийгээч гэсэн айгүй олон хүмүүс байна. Тэгээд бас энэ дээрээс бас ажиллах юм ажилтай байж байна. Цаашдаа ч гэсэн одоо Монголынхаа хөлөг тоглоомнуудыг хөгжүүлж гарах. Хуучны одоо бол хуучны юмнуудыг сэргийлж байна. Монголчууд маань сайхан эмэгтэй хүмүүс нь сайхан дээлээ өмсдөг болж байна. Энэнтэй уялдуулаад очиж гэсэн цаашдаа энэ хуучныхаа юмнуудыг сэргийлж хөлөг тоглоомнуудаа ир үеийн хүн хэрэгжилж исэн хөлөг тоглоомнууд шагаагаар тоглолтын тоглоомнуудыг сэргийлж хийж бодоод. Тэгэхээр ер нь бол шинээр бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд одоо монголчууд яг ингээд одоо монголчууд яг одоо монгол хүнээ дэмжих гэж ярьдаг шүү дээ тийм. Үүнтэй адилхан энэ үндэсний үйлдвэрлэлүүдийг ер нь хэр сайн дэмжиж цаашаадаг юм шиг санагдчих байна үү тийм. Энэ талаар бас ер нь бид нар өмнө ч гэсэн өөрсдөө хэрэглэж байсан шүү дээ тийм. Ер нь бол хүмүүсээ монгол юм авъя гэдэг болсон мэт шүү дээ. Тийм. Манай найз жишээ нь өчтөр ирээд ерөөсөө юу авахгүй сүүлийн үед ерөөсөө юуны хятад мэтэд гадаад юм авахгүй байгаа. Да монгол юм авч байгаа шүү. Тэгэл энэгээр яваад өөрийгөө офцтаал гарч байгаа байхгүй. Тэгээд монгол юм тэгээд аюу гоё чанартай гоё болсон юм. Залуучууд ер нь монгол юм сонирхдаг ус. Тэгээд үйлдвэрлэгч ч гэсэн аюу гоё юм шинээр гаргацсан гоё чанартай юмнууд аюу их байна. Тэгэхээр та хоёрыг энэ өөрсдийнхөө одоо сэтгэл болон тий одоо гарын урд үгүй шингээгээд бүтээл урлаад ингээд үйлдвэрлэл явуулж хаад яг ингээд өөрсдөө явуулж байгаа үйлдвэрлэлээр болон хөлмөр энэ үйлдвэрлэлээр хэрхэн бахархдаг вэ тий хөлмөр эрхлэхийн одоо хөлмөрлөгийн үн цэнийг юу гэж боддог вэ? Талаар бахархах ш тий. Анх ямар байлаа. Одоо нөгөө өмнө нь бол нөгөө хүний мөрөөдлийн төлөө ингээд хүний ажлыг хийж өгдөг байсан бол одоо өөрсдийнхөө мөрөөдлийн төлөө ажиллаж ийнгээ бодохоор хамаагүй гоё байгаа юм чам. Тэгэл нөгөө яг өөрийн юм хийж байгаа хүмүүс чинь шал өөр сэтгэлээрээ тий нөгөө мөрөөдлөө биелүүлэхийн төлөө ажиллаж байгаа болохоор тэгээд нөгөө ядархаа мэдхгүй тэгэл ажилт юм байлээ. Бол үндэсний үйлдвэрлэгчтэй дэмжиж байгаа одоо монголчуудтай баярлалаа. Тэгээ ер нь бол бид нэр өөрсдөө санхүүжүүлж үйлдвэрлэл чинь цаашаа явах юм билээ. Ер нь гадагшаа мөнгөө бити уурсгаач ээ. Дотооддоо мөнгөө авч үлдээе гэсэн уриалгыг зөвшөөрмээр байна.